Итаван хамтай гих төгжээ. Итаван тэмдэг дэлхий төгжээ. Би бүх төгтөө Монгол төгжээ. Би Булхан мэддэг догнуудад төгжээ. Байдаг нэмэ хонх намайг хүлт оруулсан. Ботхон бүйла намайг хилт оруулсан. Ухаа гин гоо надад жигүүр оруулсан. Үхтийн дуу надад ухаан сарсаа. Эвдэнэс бид хуваахын хүүгдээ, эвдэнэс бид үгжүүлхийн хүүгдээ, эм бол миний зүрхний бичээс, эвлэсэн цагдаа монголчууд бид хүчтээ, алтан дотроо судамын бахтаг, алтныхаа нуруун дээр гэрэм бахтаг, өргөө тоноро нарам бахтаг, үхэлцгэн дотор минь огчлон огчдог, би Дэлхий хэвтэй гэрээ эзэм би дээдсэс дээрээ нартаа. Би дээрээ нартаа тэнгэрийн эзэн би дээдсэс амьсгалтай Монголын эзэ. Би таван хошуу сүргийн эзэм би тал хангаа говийн эзэм би лустай хөх усны эзэм би лутай хөх тэнгэрийн эзэ.